Муу муудаа дээрлэхүү, мун гацсандаа дээрлэхүү, дарга зэрэгтээ дээрлэхүү, даалуу үүдүүдээ дээрлэхүү. Яа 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 яа. Ара жимжим ара ара бакач юу вэ? Юу яриад байгаа? Харин биш ээ, биш ээ, биш ээ. Даалуу гуншин хийлээ. Тийм байна, тийм байна, тийм. Чи битгий хэл чийчээн явдаггүй зам. Би битгий хэл богоог боолгоо явдаггүй зам аа. Сиси ма сүрстэй дарима. Оо. Юу сиси маа вэ? Харин биш ээ. Даалууны гуншин гэдэг шүү дээ. Харин тийм ээ, тийм ээ. Ойлголоо, одоо ойлголоо. Бажгар арвыг барзайлгаж Бадмаа хүүхэн ярьцаана. Яа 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 яа. Тү тү түмбач түүний дараа ямар нэгэн төшөө. Оо! Чи ч яах гэдэг юм? Би болчих болчих. Ах нараа баяртай ах нараа туслаараа бодорсон шүү. Яна яна. Гурван таашаа. Яасан? Юу та харж харж байгаа та харж. Одоо босно уу? Бадарсан дүү. Яасан? Таашаа гурван. Амар юм болсон. Хүү хүү хүү. Үу ийм хоолоос ууцсан биш наа чи. Үнэн чинь үү? Тий. Үнэр нь гарчгүй. Бадарсан. Өчигдөр хэдэн найзуудтайгаа орой жоохон юм уугаад. За яаж чи чад гэртээ хариад унтана даа гэж бодож баах. Нэг найздаа нам унтчих. За. Гэртээ орж хоноогүй. За. Одоо гэртээ яаж орж унтах вэ? Орохтой орж чадахгүй. Тийм, эхнэрээсээ айгаад байна. Би амархан штэ. Төрлөөгөө шууд ингэ яваад орно заяа. За. Эхнэр чи хаач дэрвэ гэн штэ тэ. Хайцсан чамд ямар хамаатай бэ? Хайцсан ямар хамаа байна? Хайцсан ямар хамаа байгаа бэ? А авгайгаа ороод идэх юм уу? Өө өө болохгүй чи. Наад билгүүн чинь чамд шал худлаа зөвлөгөө өгч штэ. Наад билгүүнээ чи яс юм дээр шал худлаа штэ. Эхнэрийг харахаараа ухаалцчих штэ. Тийм үү? Эхнэрээсээ айл гэж чихтэй. Өө. Миний дүү юу яа? Манай байрны Ундармаа байна штэ. За тий. Ундармаа эгчийнхээ ивэ нөгөө Ванган гээд үдмэр чимээ байдаг штэ. Ванган. Тий. Ванган эмээ дээр очиод Ванган эмээ гэртээ орж чаддаггүй яаж орох вэ нэг үзээд өгөөч. Ээ хамаа. Энэ арай болохгүй байна. Үгүй яах вэ? Оо юу яа? Манай байрны боёо. Ямар боёо? Яг амьдрал. Аа амьдрал ах уу? Тий. За амьдрал боёо ахаасаа зөвлөгөө ав заяа. За. Амьдрал боёо ах чинь амьдралыг нэвт мэддэг хүн шүү дээ. Чамд амьдралын тухай алч шиг зөвлөгөө араас нь өгнө заяа. Баярлалаа. Би тэгвэл боёо ах руу явлаа заяа. Тэг тэг тэг. Хэдийн юм асуугаад ирэх. Оо оо оо. Тэр ирж ийн ирж ийн. Яах вэ? Оо за байрны дүү нараар юу байцгаа? Та отгоо тэр гитар авч өгөөч шүү. Гитар авч явчих чи гуйж авч явчихвал маань буцаагаад өгччихээ л дээ мэдүү. За юу? Яг тэр тухайн цагт өгчих мэдүү ойлгосноо? Ахтай хэлээрэй би нөө алкетич авчиж өгнө. Маргааш авчиж өгч. За юу. Гоёхаа аа дүүдээ туслаач. Яасан? Дүү нурж гэртээ орж унаагүй орж чи авгаагаас айгаад байна. Чи чи чи. Дөнгөж амьдрал эхэлж байгаа үстэй. Тэгэд яагаад гэртээ очиж хоноггүй? Болохгүй шүү дээ чи гадуур. Аа? Тэгээ одоо цаана чи тэр 30-оос гэртээ очиж хоноогүй намайг нэг туслаад л гэж байна бас. Би одоо хаашаа усанд хэрж байгаа хүн шиддэг хөвөгч юу би? Аа? А гэртээ хон. Ойлгосноо? Тэгээ юу гэдэг байгаа? Яваад орно үстэй гэр лугаа. Би одоо орох юм бол эхнэр бөө уурлана. За. Чи хаагуур яваад байдаг юу хийгээд байдаг юм архич юм бэ? Архич. Чи юу архины үйлдвэрт ажилладаг юм уу? Хөө. Архичин гэдэг чинь мэргэжил шүү дээ миний дөө. Чи зүгээр архи уудаг хүн бохгүй юу? Ойлгож байна уу? Чи бод уурхайчин, барилгачин, аа? Малчин, тийм байгаа үстэй. Үсчин, дандаа ажил мэргэжил. Ойлгож байна уу? Архи үйлдвэрлэдэг хүнийг архичин гэхгүй өөр юу гэх юм? Чи бол архи уудаг хүн. Воо. Ийм юм ярьж байгаа цаад чи бодож байгаа хоорондоо суган доогуур шур гэж орж ирдэг ойлгосноо. За юу? Ээ гэхдээ энэнд хуурдахгүй бол яах юм бэ? Өө яас хэцүү юм бэ? Суугаад удаагүй үстэй. Удаагүй. Авгай чинь залуухан тийм ээ. Нэг тогшилчоогүй юм байна уу? Юу гэнэ? Нэг тогшилчоогүй юм байна авгай чинь. Манай эхнэр шиг болоогүй. За эгчийгээ мэднэ дээ. Гурван толгойтой луул гэсэн үг шүү дээ. Галаар усаар хэрүүлээд би нэг жижигхэн бамбаатай ингэж зогсож идэв. Юу юм бэ чи гэж би байж байдаг шин. Цаадах чинь боллоо. За тэгвэл ингэнэ танай авгай ийм жижигхэн шар дэгдээхэй гэсэн үг ойлгож байна уу? Амархан. Юу яа заяа. Ах нэг дээр үед хийж нэг аргаа өгөөд дээ заяа. Чамд бол хүрээд илүү гарна ойлгож байна уу? Чи дахиж архи уугаад амаа сайхан архиар зайлчих мэдүү. Тэгээд тонхоо дар авгай чинь хаалга онгойлгоод шууд өөдөөс нэг ун заяа. Эхнэр чи чамд хайртай. Яана хайраа гэж бариад авна юу өглөө. Тэгэхгүй чи гарандаа цаас татсан бай. Чиний цаасыг аваач хэл дурлаад задлаад уншингууд миний ууж идэж яваа миний буруу хайр таныгаа их гомдоох юм да. И и и үнжи үнжи. Ваа! Уяраа! Хөөрхөд ууж идэж явахдаа захиа атгаад явж штэ. Миний хань уяраа. Өглөө сэргэхэд нүүрэндээ чи сэрэлтэ бантын да. Үгүй би чансан мах иднэ. Яа, ёстой гоё. Аа, за яг наад чи хэрэг. Наадах чи хэрэг байгаа мó? Юу? Зүгээр лам дээр очиод ном уншуулаад гэртээ ор заа юу. Лам дээрээ. Лам хэрэггүй. Зүг штэ. Лам хэрэггүй штэ чи. Би урд нэг лам дээр очиод. Лам гэртээ бүр авчирсан шүү дээ авгай тэр бас. Балар хоёул нөгөө шашин шүтлэгийн мэдлэггүй хоёр чинь. Бид хоёр нөгөө арц цуглуулах гээд сангийн баавар гэх юм аваад байхгүй юу? Хоёулаа бүр гарч тэр сангийн баавар гэдэг нэг юм бөөрөнхий шар төмөр аваад ирлээ. Тэр дотор нь үнс дэвсэж байгаад ац асаах гэж байсан байх л даа. За номоо уншиж ирсэн аа нөгөө үнс тэглээ. Тэр нь авгай хөтөр гайхаад нөгөө төмрийг аваад үнслээ. Буцаагаад тавьчлаа хоёулаа. Нөгөө лам чинь номоо уншиж үнсээ гэж дахиад тэглээ. За тэгэхээр нь бие биенийхээ үнслээ хоёулаа зүгээр. Дахиад байж та дахиад номоо уншина. Үнсээ гэж дахиад чанга дуугарлаа. Үнсэх юм байхгүй юм чи гээд нөгөө ламынхаа малгайг аваад толгой дээр нь гээд үнслээ. Бөө уур нөгөө лам чинь. Би та нарт монголоор үнсгээ үстэй гэхэд хоёулаа сандраад хоёр газар дээр нь үнслээ. Бөө уурлаад гараа явсан шүү. Тэгээ шүү. Тэр чинь үнсний үнс юм байлээ. Бид нар чинь үнсхийн үнсээр солиороод. Баларсан шүү хоёулаа. Судалж ээж аваач мэдөө. Тийм ээ. Эсвэл ингэ. Ганцхан сарнай аваад заяа. Шууд цээжиндээ бариад бие битүү усаар норгоод орлоо пад унлаа. Эхнэр чинь дээш нь харвал ингэж ганц сарнай. Ууж идэж явснаас идэвхжэлтэй миний хайр. Тэнгүүт маа сарнай. Аа за ёстой гоё заяа. За бол дими дими дими. Ах нь явлаа. Хэрэггүй. Би яг энэ дүү шиг байдалд очиод наад аргыг чинь хэрэглээд буруутсан байхгүй юу? Юу? Наад дөрөвний аргыг чи ганцхан сарнай гэртээ барьж очиод май ханаа сарнай гэсэн чинь манай авгай шууд чи битгий дарваа гэж надад сармаа ороогоод миний нармааг нээгээд тэгээ гэрээсээ чармаа шалдан хөөгдсөн шүү. Тийм яв бас байна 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 шүү бас байна байна байна. Яас хэцүү юм бэ. Тэгвэл юу яа заяа. Нэг ганц зураг өгч бид нар заяа. Чиний зургийг бариа бид нар танайх руу оръё. Өчигдөр шөнө нөхөр чинь чам руу яаж явж байгаа замдаа нөхөр чинь гэр аваач яана яаж юм бэ гээд гараад ир заяа. Ямар тэнэг тоглолт юм бэ гэд ангирч ээж чи надад оноо заяа. Ваа тэгээд болоо. Дими дими хөө дими. Наад аргыг чинь би бас л хэрэглээ буруутсан байхгүй юу? За. Манай найзууд миний зургийг бариад гэрт очиод нөхрийн чинь зураг гэж тэгсэн чинь манай авгай шууд цаазнаас чи зураг алга гадуур тийч зураг энэ боссон амьдрал ингээд нураг гэх хөөгдөө гарсан шүү. Яас. Ийм явдал бас байна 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 шүү бас байна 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 байна. Ямар муухай хашир авгайтай юм бэ? Ингээ ингээ гандаа ороод ном уншуулчих. Гандаа ор гэдэг энэ. Оо энэ хөөш энэ гэр нь ганданд байдаг чамаар автобусны мөнгөө даалгах гээд шүү. Оо. Чи ой нарны эртэд алхажээ. Алхаж байсан дээр үдүү. За яв яв баяртай. Эртхэн алхажээ нарны эртэд за яв. Баяртай. Эднэрт битгий хамаагүй юм ярьж өгөө. Жоохон залуучууд ойлгож байна уу? Наацад учир ойлгохгүй шүү дээ чи. Тэгээд юу юуны үерхэж байгаа охинтой бидний юмыг хэрэглэнэ шүү дээ айгуу зааж гэж байгаа. Бид нар амьдрал эхэлсэн хүмүүс өөр. Ой эсвэл ингэ заяа. Шууд авгайгаа толгоогоо өг. Шууд толгоогоо ингэод би яатсан. Би яатсан. Би яатсан гэж дөхөөд. Тэнгүүд авгай чинь сандрангуутлаа нүүр түч ингээд түлхэн заяа. Оо гар хүрлээ. Ойлгож байна уу? Гар хүрлээ. Аав ээж рүү нэрлээ. Орой гэр бүлийн хурал боллоо. Авгай чинь зогссон чи сууцсан байж шээ. Юу нэг хоног мартагдаа. Ой яг болчих. Наад аргыг чинь би бас л хэрэглээ буруутсан байхгүй юу даа. Гэртээ би нэг өдөр очиод шууд авгай руугаа толгоогоо өгөөд хэрүүл ütсэн чинь манай авгай толгой гараараа олгой руу цохиод малгай авч нүүр лүү шидээд хаалгаар түлээд гаргасан шүү. Тийм явдал бас байна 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 шүү бас байна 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 байна. Ямар хэцүү юм бэ наад чи. Яг тэгвэл ингэ заяа. Ах нь одоо хэрэгжүүлдэг нэг аргаа хэлье заяа. Гэхдээ бас 70-аад онд хийж байсан юм аа. Хаяал нэг сөрсөн базаа. Сөрсөн базаа. Сөрж базах. Ойлгож байна уу? Одоо авгай чинь ингээд үгээр дайрна штэ чам руу хашгичаад. Тэрнээс чангаар хашгирч өөдөөс нь дайрахыг сөрсөн базаа. Ойлгож байна уу? За чи эхнэрийнхээ оронд над руу өглөөдөхтэй. За. Чи хаагуур ямар юм аа ингэж тэнээд идэв юм бэ? Хаагуур явдаг юм бэ? Би найз нартайгаа ганц өдөр яваад ич. Воо энэ сөрсөн базаа. Ойлгож байна уу? Дуу хоолоогоор ингэж зөв. Тэнгуутаа шууд барьж аваа. Ой, хэлүүнэ. Авгаач. Авгаач. Миний ханиа. Юу хийгээд байгаа юм бэ чи? Аа дүү нар кино яриад. Тэр өөр хүүхдээ харна чи. Энэ мусай надад худлаа мармар гэж зогсоод ах юм. Үгүй. Яах вэ мушаарч. Юугаар та нар? Алс. Үгүй явдаа чи. Юу да худлаа уйлаад байгаа юм бэ чи? За ястаа үнэн нүүр царай нь энэ штэ. Аа бүх гэлч үнэн аймар шүү. Ямар аймар юм бэ? Ал шүү. Болдоо хэн бэ? Чи юу? Чи би. Чи үстэй. Тий. Чи үстэй.. Ойлгоо болооч. Яаж байгаа юм бэ, ингээ айхаар ингээ хонх чангарчаа сулардаггүй маа, ингээ явж болдоггүй маа ингээ. Яас хэцүү юм бэ? Ёо ёо ёо, ингэ сулардаг байхгүй ёо. Ёо. Цаад чи үнэ аймар шүү. Та нар бод доо. Мөнх гэрэл нэрийг бод доо. Хэзээ ч унтрахгүй мөнх. Ойл тэр мөнх гэрэл яваа. Ээ болдоо бояхаа. Ойл унтрахгүй. Ээ битгий аймар юм яриад, би орой орц руугаа орж чаддаггүй маа. Өө нөх гэрэл Ээ яваа. бояа болдоо. Аа, тэр ингэ чангарчдаг юм аа. Ингэ чангар. Ёо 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 ёо, ингэ зогсож суул. Цаад ёстой аймар шүү. Эртэд манай дээр пик пат пик пат эдгээр чи дээр байдаг байхгүй. Дуугараад байхгүй. Авгаа намайг боёо орооч. Тэр дээр сүйд одоо нөгөө бэлгүүн чи нэг л өдөр дисэрж байгаа юм байгаа байлгүй тэгээд. Тэгэхээр би ч бас салгачих гээд яваад очи бэлгүүн биш авгаа нь бэлгүүнээ харин тэрэг тоглоцсон. <laughs> Юу гас ал шүү би чи алга болсон шүү. Игнэ аймар. Аюултай над мөнх гэрч үнэхээр хөө энгийн л да. Эмэгтэй хүн чи их өөрөө их сайхан шүү дээ. Сайхан эмэгтэй хүн дуу хуур цэцэг навч. Аа? Өнгө гэрэл. Оо эмэгтэй хүн уярна. Тийм шүү дээ. Сайхан өд шиг сайхан сэтгэлтэй. Дуулъя. За больё эсвэл ингэе. Ерөөсөө би оръё. Би ороод ерөөсөө нэг ганцхан минутанд заяа энэ хоёрын амьдралыг сайхан болгоо гараад ирье. Зөв. Тэг үү? Тэг. Ёстой гоё болгоод. Та манад орох юм уу? Анхны амьдралыг чи зэгцлээд өгнө заяа. Баярлалаа. Би тэгвэл гэртээ ороо таныг хэлсэн болгоноор байхаа. Тэр миний дөө. За сайн уу? Сайн сайн уу? За юу вэ хөө? Өө За нөгөө охидуудаа сайн байцгаана уу? ундрагч. За эгч нь ёстой их сонинтой явж байна. За. Манай эмээгийн энэ мэргэлээд ингээ бичдэг дэвтэр нь. Энийг би олчлоо. Үу 9 шидийн бичиж гэж. Энэ дэвтрийн нэр нь ийм сүртэй хараа. Чулуугаар татсан миний Монголын ирээдүйг зөгнөсөн минь 2011 оныг. Аа яа. Аа нөгөө Болгарын Ванга эмээ шиг юм болж байгаа шиг байна. Угаасаа манай эмээгийн чинь нэрийг Ванган гэдэг шш. Тийм үү? Тийм. За ингэсэн байна. 2011 онд талах. Бүр баларх юм байлээ. Яана гэж. Үу одоо нөгөө төгрөг хорын талх чинь 950 төгрөг. Хүүе. Арай тэндэж байгаа үсттэй. Юу гэсэн үг юм бэ? 950 төгрөгөөр одоо талх авч идэхээр хоолоо давах уу? Тийм шүү дээ. Хоёр итали гутлын мөнгө байгаа байхгүй юу? За тэгсэн чинь тэгээ ингэж одоо тийм манай нөхөр битэрийн 2 сарын цалин 950 төгрөг. Одоо 2011 онд бид тэр баларх юм байлээ шүү дээ. Модоо барих юм байлээ шүү дээ. Хоёр талд 2 сар гүрийж гүрийж ажиллаад ганц талх авч идэх юм байлээ цалингаараа. За тэгж байсан дараа зүгээр ажил хийхгүй гэртээ бичээсэн дээ. За тэгсэн чи за гүйлтэй эмээ. Ингээ уур хүргэчихдэг шүү бүр. За тэгсэн чи банк ерөөсө хувийн банк болно гэж байна. Хувьд очино. За. Нэг айгүй тийм ганц аймар баян хүн тэр банкын чинь ажилчидтай байшинтай юутай хүнтэй худалдаад авчихна гэж байгаа юм. Тэгээ бас яаж яхаа тэр баян айгүй сагсуу. Зүгээр л мөнгө чинь хүмүүс татаж өгөх юм билээ. Зээлээл. Дуртай хүндээ мөнгө зээл. Ирээл нэг найз нь ирээл юм таньдаггүй хүмүүс ирэхэд зээлчих гэсэн шүү дээ. Нэг танихгүй хүн ирээл найз нь нэг хэдэн төгрөг зээлчих гээл тэгэхээр нөгөө сагсуу чинь өө тэг тэг хэд юм тэгэж өгөх юм. Оо за. Тий, тэгээд одоо нэг удаа мөнгө зээлэхдээ аймар тоо. Эгчийнх нь бүр амнаас гарах байгаа. Энэ ингэж байгаа. 300 сая төгрөг. Яа. 300 сая. Э бурхан минь ийм нүгэлтэй тоо ямар чанга хэлдэг юм бэ чи? Одоо тийм их мөнгийг зүгээр ингэж нэг хүнд зээлж ийн гэж шээ. Бүхэл бүтэн манай Монголын 50 жилийн төсөв явж байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Тийм одоо тэр нэг сагсуу юмны гартал монголчууд 50 жил явах юм шиг байгаа юм. Э гүйлтэй юм ээ. Ийм аймар юм гэж юу ах вэ? За тэгсэн чинь нөгөө хөрөнгөтний нийгэм Америк руу ч юм Монголоос өдөртөө 30 40 хүн нисэж явна гэж байна. Дуртай үедээ. Нэг Америк Монголд амьдарч байгаа л нэг юм дээр нь дараа л өнгөт баярлал аваад 30 хүн нисээ явчихна гэж. Гүйлтэй юм ээ. Охин чинь Говь-Алтай руугаа 2 3 жил явж чадахгүй байхад нэг 40 хүн дураараа өдөртөө тэгээ Америк нисээ явчих юм гинэ. За тэгээ Америк руу онгоцоор нислээ гэхэд тэгэл тэр онгоцных нь бензин нь хүрнэ ч үгүй ч үү. Тийм биз дээ. Одоо эмээгийн ярьж байгаагаар ингэх юм шиг онгоц нь нисэж байхад нэг далай дээр ингээд бензин дуусаад зогсчих юм шиг байгаа. Одоо яах вэ? Бензин яах вэ? Яаж явах вэ? Одоо яах вэ? Одоо ямар ч арга байхгүй шүү дээ. Гагаар дээр байгаа гэж бигээ яриад байж байгаа. Гүй л дээ эмээ. За тэгсэн чинь нөгөө зурагт ямар гоё том одоо нөгөө электрон телевиз шүү дээ дөрвөлжин хар. Тэр чинь бүр байхгүй бийгүй болох юм байл ш. Яах юм? Нөгөө маань амьтны чинь зүгээр хоёр талаас нь тавчаад гав гавтгай юм болгочих юм байл ш. Тийм. Тэгээ ийм том дэлгэцтэй. Одоо тийм том юм чинь ингээ гавччихаар чинь ийм том болохгүй яах вэ? тий. Тэгээ одоо эмээгийн бодож байгаагаар юм гав гавтгай ийм юмар гарч байгаа телевизээр гарч байгаа хүмүүс нь ингээ толгойг нэг ингээ зогссон юм шиг гавтгай гавтгай толгойтой хүмүүс гараад байгаа. Тийм юм үзвэл нүд өвдөнө үсттэй. Тэгээ бас болоогүй. Нөгөө телевиз чинь байхгүй. Нөгөө гавтгай юм чинь авчиад ингээ хананд өлгөө хийчих юм билээ бас. Тэгэл хана дөлгөөстөө үзээл тэр зурагт гэж зовсон амьтан байх юм аа бас. Тэгээ гоё манай одоо телевиз чинь гоё ингэж эргүүлээл дууг нь чангалал ингэж асаадаг штэ. Байхгүй нөгөө маа амьтны чинь холоос. Яах юм? Мэдэхгүй яах юм байгаа, ингэж би бол ингэж мэнгэх юм шиг гэж бодоод. Ингэж мингээд тэгэхээр суваг солигдоод нөгөө авгай нөхөр харин амаач юм уу? Би чинь нөхөртэйгөө нөгөө Орос дээр уран гулгалт үзэх гээл нөгөөдөг чинь Монгол дээр мэдээ үзэх гээл тэгээд үзэж байхад хажуус зүгээр босч босчихгүй мэдээлээ. Нөгөө чи яаж юм бэ архи солиод яаж юм бэ гээд ингээл ингэсээр байгаа хоёулаа бүтэн үзчих юм биш үү? За гүйлтэй эмээ. За тэгсэн чи утас нөгөө гэрийн телефон аппарат маань ийм жижигхэн дөрвөлжин хар юм болох юм байл. Яа. Тэгээ зайлвал нөгөө маань амьтны чи утсыг ингээд тастаа хийчих юм байл. Яаж? Би яаж мэдх юм? Тэгэл нөгөө ийм зүгээр утасгүй ямар ч утасгүй юм утсыг заяа хээр ганц би юм ихтэй шөнө малаа маллаад хажууд нь хэн ч байхгүй байж хат кармалцан явж байгаа гэсэн. Тэнгүүд аймар шөнө ганцаар явж байхад дугуй чинь мухраад дэр мөр гэж дуугарах юм гэсэн. Тий за наа чиг аймхан амьтан бол зүгээр аваад ингээд алаа чи ингэж гэж мишгээд ингээд зүгээр гүйлтэй эмээ. Өө тэгсэн чинь энэ утсын чинь зохион бүтээсэн хүн гэсэн чинь бас их сонин нэртэй хүн. Нэр нь гэсэн чинь хэн гэсэн нөгөө Unitel гэсэн. Unitel ээ. Тийм. Авгай бүр шогийн нэртэй. Допинг. Сони. Unitel допинг гэхгүй хоёр чинь ном нөгөө гуцтай явах юм гэсэн. Өө. Тийм тэгээд хоёулаа хоорондоо үнэгүй утсаар ярьж мариад байх юм аа хаашаа. Ийм аймар юм болох юм байл шүү дээ 2011 онд. Ямар нараа эгч нараа. Үгүй. Оо, ашгүй. Та нар энд байсан юм уу? Дүүднээсээ аймар юм тохиолдоод аймшигтай юм болсон. За яасан зовлонгоо тооч. Эгч зовлонгийг хэлээд өгье. Ани хүслийг гүйцэгч бирд болсон юм ааш. За яасан? Би өстө өөрийнхөө амьдралд ийм болно гэж бодоочгүй зүүдлээчгүй явтал болдгийм байна хаяанд хүрээд ирдэг юм байна, хаалгаар ороод ирдэг юм байна. Яасан гэж? За. Манай нөхөр 24 цаг гэртээ ирж хоноогүй. Аймар байгаа зү. Өө энэ маань харин хөөрхөн юмнаас айдаг хүүхдүүгүй юу? Харин тий 24 цаг чинь бага тоо шүү дээ. Тийм шүү дээ. Зарим айлын нөхрүүд чинь 300 цаг 450 555 цаг малга. Наа чи харин бага байна. Харин миний дүү харин тэр 24 цаг алга болсонгүй одоо чамаас айх ёстой байхгүй юу? Чи тэрнээс бол айх ямар ч үндэслэл байхгүй байгаа байхгүй юу тий? Тийм шүү дээ чи. Юунаас нь айдгийг? Ороод ирэнгүүт нь шууд нүд. Дээрээс нь доош нь доороос нь дээш нь улаан нүрийн мааж. За юу? Манайхан ерөөсө гандаа очивол ном уншилч та. Гүүшээ отгоо миний дүү тэгдэм ма тэгдий хараа тэд нар чинь тэнд тэнд жиргэхдээ ухаангүй согтуу юм ирдийн заяо. Өглөө нь бүр өрөөсөн юм сэрдийн штэ. Эгчид бүр гайхдаг байхгүй юу. Тэгээд аргаа орохдоо харин хэд хоногоос муу хогийг сайн дарж авдیں۔ За ийм юм байна байна бай шүү цан чи. Манай гамбаа алдармаа санаа амар их юм их олон юмтай шүү дээ. Байна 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 гэж яваад. Юм гуйж муухад амар байдаг шүү дээ. Би гэрт нь орол юм гуйхаасаа өмнө за хүүхдүүдээр нь юу вэ? Байна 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 байна. Нөгөө гамбаа чинь байна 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 байна. За та ажлаар юу вэ? Байна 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 байна. Энэ дүүгээ өгч байна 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 гэж байгаа байхгүй юу? За миний дүүгийн асуудал бас эвгүй л юм те. Ер нь цаад эрчүүд чинь их эвгүй гарууд шүү. Цаад чинь их зэвүү шүү дээ. Гэхдээ найз нөхөдтэйгөө уугаал биз, идээл биз, наргаал биз. Хүмүүс тарангуут нь шууд гэртээ хүрээд ирч чадахгүй л байгаа байхгүй юу? Тэгэл юу гэж аваадаа худлаа хэлэх үү, юу гэж хуурах уу, ямар арга хэрэглэх үү гэл. Бодсоор байгаа цагаа уртасгаал хэрэгээ хүндрүүлээ явчихдаг байхгүй юу? Танай нөхөр бол нэг 19 цаг л ууж идсэн байгаа. Үлдсэн 5 цагт нь отгоог юу гэж хуурах уу? Отгоог яаж аргалах уу? Айгүй бол энэ байрны эрчүүл дээр ирсэн. Үш юу гэж хэлэх үү? Яах вэ? Ийх үү гэл нөгөөдүүл аймар том том арга тэгж хэл ингэж хэл гэж заагаа байж. Тийм. Тэгээ ер нь энэ эрчүүд чинь бас эвгүй шүү. Янз бүрийн арга их хэрэглэнэ. Нэг янз бүрийн арга байдаг. За нэг дэлгэрсэн арга, нэг дэлгэрсэн арга байдаг нэг тийм хоцрогдсон арга. Орж ирэнгүүтээ нэг согтууг тоглоод үгүй эсэхүүгүй хаалга нээнгүүтээ өөдөөс ундаг шууд. Би чинь жоохон хүүхэд мэдэхгүй анх чинь гүйж очоод түш чаваалгүй гэдээсэн. Нэг өдөр тэгсэн чинь би арай хол зайнаас явсан чинь нөгөө чинь авчаа зайгаа тооцоололгүй. Айгүй эрт унтсан шүү дээ. Айгүй согтуу нүдээр худлаа ингэсэн намайг хасаа яасчих уу яагаад айгүй цэвэрхэн толгойгоо хагалахгүй тэгээ унтсан шүү дээ. Яна. За бол чи айхтараа яг бүр волейболын уналт хийж байгаа юм шиг унсан шүү бүр. Тийм үү. Яна би юу шууд босч авах байхаа. Унаад толгой тархиа гэмтээчүүл яах юм бэ мө нөхөр мэ? Яадгийг. Толгоор нь бүр өсгийгөөрөө жийхгүй юу? За бас гүй л дээ. Ингэж хийж байгаад нөхөргүй болчихвол яах юм бэ миний дүү? Тэгээ ер нь наад нэг чиний нэг зоддог арга бол ерөөсөө эрчүүлд тохирохгүй арга шүү дээ. За, Монголд бол нэг л хүнд тохирдог арга гэж байгаа юм. Тэр нь чааваас нөгөө мө Бэлгүүнээ л байгаа байхгүй юу? Тэгээ миний дүү ер нь байнга битгий зодож заа юу. Тэгэл цаадуул чи яхаа 2 жил зодуулаад их дасан цогцомтгой амьтад штэ цаадуул чи. За, яах вэ? Одоо та нар бод доо, зүгээр усан цаадуулыг чи ингээл нэг голд ч юм уу далайд аваачаад толгойг нь дараал нэг хэсэг секунд байх юм бол усандаа дасаал загас шиг. Хач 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 гэж яваад. Загас магас хараад далай дотор ийм амьтан байдаг юм уу? Хэдэн цаг явж чадах амьтад шүү цаадуул чи. Тэгээ ер нь нэг аргаа байнга хэрэглээл байх юм бол цаадуул чинь тэгэл байхгүй. 2 жил чамд зодуулна, хувцас угаана, үгэнд чи орно. 3 дахь жилээсээ зодуулаад гараа явна. Үу яад зогсохгүй чи үдэхгүй нүү? Гарна яад. Миний найзууд хүлээж байгаа 24 цаг гэж гараа явна. Тэгэхээр энэ гоё гоё тийм өөр өөр шинэлэг шинэлэг сонин аргуудыг бодож олж заа юу. За, тэгээд тэр олсон аргаа нэг тийм амьтан амьтан дээр бас туршаад үзчихвэл гэмгүй. Эгч нь нэг удаа гудамд явж байгаад нэг нохойн дээр туршилт хийсэн, айгүй амжилттай болсон ш. Одоо болтол хэрэглэдэг шүү дээ би тэрийг чинь. Тэгээ нэг явж байсан чинь нэг нохой харин аймар архирдیں۔ Өөдөөс. Өө бүр дургүй хүрээ давж архираад өө сүүл авчаал цухтаац. Энэ аргыг чинь бол тэгээд сөрсөн базаа гэж нэрлэж байгаа ш. Ааха. Отгоо, миний дүү бас ингэчээ заяо. Навсайгаад ороод ирэхэд нармааг нь нээгээд малгайг нь шидээд гарга. Ийм аргууд бас байна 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 шүү цаан чи. Манайхаа ингэе. А за. Гандаа орч ном уншуулад ханийн тэнгэр дуудулчих. Энэ маань яасан муухай барьцгүй арга юм бэ? Ер нь аим тийм бодитой юм дээр бодитой л арга хэрэгэл заа юу. За, тэгэл ер нь эрчүүл чинь бас их айхтар зэвүүн гаруй шүү охидууд минь. Сайн л аятайхан байхгүй. Тэгэл амьдрал бол зовлонгийн чулуунуудыг эмэгтэйчүүд бидэн лүү шидэж өгнө. Чам руу сая айгүй хөөрхөн жижигхэн чулуу хөнгөхөн ирж бууж байгаа байхгүй юу? За, нас ахих тусам чулуунууд нь томроод байна. Одоо над руу өөр баларсан шүү дээ. Том хад шиддэг болсон ш. Тэр нь мөрөөрөө мөлчгөрч биш. Айгүй одоо арзгар барзгартай хад шидэж байгаа юм чи. Би чинь нэг хоногдол нэг бултаал унаал тусаал уйлал чарлал ингэж явж идэл тэгэл нас явд юм дөө мөрөөрөө. Тэгээ ер нь эрчүүдийг ингэжээ заа юу. Байнга дарамталж, байнга өөрийн гэрте бай гэдгийг сануулж. Тэгэл хоёулаа нэг сайхан эвлэрчгээл ахиж хэзээ ч явахгүй юм шиг та нар тэгдэг шүү. Нөгөө нөхрүүд нь миний ханч бас сайхан эмэгтэй шүү гэхэд нь онгироол зүгээр харин тийм ээ чи яаж би яаж чамайг тоосон юм аа ингэж болохгүй. Тэд нар чинь зүгээр цаасан малгай өмсүүлж байгаа юм. Тий, тэгэл тэгж хэлж байхдаа цаанаа шал өөр юм явж идэг байхгүй. <laughs> Одоо нэг 3 хоноод нэг 200 цаг алга болно гайгүй гэж харж идэг байхгүй юу. За, тэгэл чи өөдөөс нөгшөө гоё миний хань нэрээ сайн шүү гэж ярих юм бол бүр 600 цаг болчих юм билүү ч гэж бодож магадгүй. Тэгэхээр ерөөсөө сайхан үг хэлэл доош нь чихэл сайхан үг хэлэл доош нь чихэл байнга амьдралыг ингэж байлгаж юм мэдүү? За. Тий. За, тэгэл уяаг нь жоохон сул тавих юм бол цаадуул чинь гараа дээш нь өргөөл атгаал нөгөө гараа ардаа аваад алгадаал гээд алга болно шүү дээ. Манай нөхөр эрсэдлийн хөдөө явлаа гэд цүнхээ чемодан хоёроод 14 хоног явлаа шүү гэсэн чинь баярлалаа хаалга хүчтэй хаасан чинь нөгөө хаалга нь буцаагаад савагдсан чинь баярлцсан. Хинтэй ярих вэ хинтэй явах вэ гэсэн байж байсан шүү. Яана. Яана миний дүү одоо бас хэцүү юм а тийм ээ. Ерөөсөө ингэ. Өнөөдөр би гэр лүү чинь дагаад оръё мэдүү? За тэг. Нөхөр чинь янз бүрийн арга хэрэглэх юм бол би ардаас нь заагаад өгье. За. Бүр болохгүй бол миний хоёр дүү ороод. За, бүр болохгүй бол мөөги ороод ир. Тэгээ. Цаад мөн шаарыг чинь бид зүгээр ганцхан хусна штэ. Явцгаая. Эгчээ. Ирээгүй. Ирээгүй байна ашгүй. Хөш эгч нь харин ямар сонин болоод байна нэг хөөрөөд нэг олон жил уралдсан морь шиг болчих. За. Яна ирж байна. Яг уу юунаас найдаа? Ард чинь асаалттай 10 танк шиг авгаа арцаагаал зогсож чинь заа юу. Очоод хаалгаа нээ би танкнуудаа халааж. За эгчээ. Ороод ирлээ. За наад чинь гуйваад. За шууд унахандаа холдороо. Яна. Одоо хөлийн үнсэн гэсэн юу танихгүй л. Ээж. Ийм ирвэл. Оё. Аа. Энэ байгаа мó. Тэгвэл дүсч авахгүй нь аргагүй штэ. За энэ чи юу вэ? Шатарны газар даам нүүлцэн байж штэ. Практик туршлагын дайн болох нь дээ. Миний дөө. Нөхөр чинь сая нэг 70 хоногийн хоцрогдсон агаар орж ирсэн. За. Унсан. Тэгсэн чинь харин ард нь энэ хүн зааж өгөөд ирсэн биш. Байж наад эгч чинь энүүн дээр эрдмийн зэрэг хамгаалсан хоо. Ах нь хажууд нь актимчаа. Гар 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 гар. Яа буяха. Яач вэ миний дөө? Гар өвдөд байна. Сая чи унахдаа тулаад унтсан уу? Тий. Үгүй энэ гараа гэмтээч чи хөөш. Алив яасан миний дөө? Алив над гараа хөдлөө. Энэ юу ярьж орж иж байгаа чи? Нааш одгүй энэ хараа. Захиатай явж ш тэр орондоо. Арайч тэ. Оо За энэ наад чинь нэг уншаад байх юм байхгүй ингэж утсан байгаа. Миний Миний ууж идэж наргиж цэнгэж яваад чи минь буруугүй шүү. Би чинь чамдаа хайртай шүү отгоо. Үнжи и. Болооч чи энэ. Тийм байна. Чи болчээ чи ундраа чи болчээ чи. Чи өөрөө больч. Хүүхдүүд учир зүг олгож штэ чи болчээ. Болоогүй байна. Чи болооч ээ мө гөгшин кобра минь ээ чи болчээ чи. Чи кобра гэж могой мэдэхгүй том могой байдаг шүү. Чи болж энэ хөөрхөн жижигхэн наж могоонуудын амьдралд битгий ороод ил та. Эдгээр чи бас учир зүгөө олох гээд байна шүү дээ ундраа. Харин би над нажуудын чинь учрыг олж өгөх гээд байгаа юм биш үү? Чи болооч толгойн салаад унтчаасаа та энэ. Яасан чи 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 Яа буяха. Яач вэ? Цээж залгах нэ. Энэ бэртчихээ энэ бэртчих. Та нарын над маяглах яах вэ? Над хүүхэд чинь чи гараараа тулж унахдаа чи бэрт. Юу вэ? Ямар гоё юм бэ? Энэ ургаад энэ үгүй юу? Ямар гоё юм бэ? Ууж идэж явснаасаа илүүчилж тэ. Дэлбэ болгоныг хайр гэж бодоорой миний дөө. За. 8 сар 8. Энэ урд нь байгаа нэг байшин шиг үгээ олдчооч тэ. Нураагаад өгөхгүй юу чи? Цаашаа дамжуулаад өгчихгүй юу? Миний дөө. За. Нэг ийм идчихэж болохгүй, хаячч болохгүй, өмсчж болохгүй. Ийм хямдхан юмар битгий эмэгтэйчүүдийг аргалах чи. Чи бололдоо чи. Чи ч гэсэн яагаад төв номын сангийн үүдэн дээрээс цэцэг зулгааж байгаа юм? Буяа зулгааж гисэн шүү дээ. Чи болооч наад хямдхан аргаа чи. Одоо нэг хөөрхөн дуугаа дуулаа дуу. Юу ялаа сая би явж явахгүй юу? Тэгсэн чинь орцонд энэ нэг дуу дуулаад энэ хөөрхөн дуу юм аа. Нөө монголчууд бидний мэддэг хэнтийн өндөр ууланд гэдэг хөгжмөн дээр үг биччихээ хөөрхөн. Чи тэр дуугаа хандаа зориул дуулаач. Яг өөрийнхөө амьдралаар зохиогоод их хөөрхөн тий. Чи сонстоо хэнтийн өндөр ууланд. Тийш. Хайртай хонгор хань минь чи явсан нь миний буруу. Хоштой би чинь чамдаа үргэлж явна. Дэндүү хайртай чи минь ээ. Гэрэлдээ намайг үргэлж байгаашээ. Тэр рүү хараа чи минь өсөж давж би чинь чамайгаа гомдоолоо. Ямар гоё юм бэ? Үнэхээр миний Монгол орон уул усан жигдэрсэн сайхан байгальтай. Энэ сайхан байгальд наад хоёр балай чинь хоёр охинтой зугаалж байгаад ирсэн биш үү? Нааша! Цаашаа. Наашаа буяа. Юу вэ? Штэ. Сая болж ирсэн шүү дээ. Байна. Яас хэцүү юм бэ? Яах вэ? Одоо шууд сөрсөн базаа мэдөө. Сөрсөн базаагаа хийш юм дөө. Багшийн эрдэм шаваас шүү. Бие сайхан сулал. За нөхөр чинь биеэ суллаад эхэллээ. Бодвол сөрсөн базаа хийх гэж байгаа юм шиг байна. Шууд очоод сөрсөн базаагаа хийж. Сөр бац. За. За, Шууд шууд уу те. За. Сөрөхдөө чи аа ингээд уун ингээд сонсч. За чи найз нартайгаа чи үү ингэж явж байгаад ирсэн үү чи? Тий тэгээд чи. Би гэрийн зүүн яах юм? Би гадуур дотуур зүгээр тэнэ юм би. Найз нөхдөдөө ажил амьдралын төлөө ярьж байна би. Би амьдралыг сайхан болгохын төлөө ярьж байна. Гэрийн зүүн үгийг дугаар сонс. Чи ямар одоо үстэй? Чи яаж байгаа бэ хүүхдийг? Чи дугаар! А чи яд дугаар очихгүй чи. Хоч чи! Ой чи. Цохилттой сөрсөн базаа хийж чи. Толгой хангалцаад явчихсан шүү дээ ерөөсөө. Цохилттой сөрсөн базаа хийж чи. Зүгээр байхаа. Зүгээр зүгээр ахан зүгээр ахан зүгээр. Ахан зүгээр үстэй. Яаж юм? Ахан зүгээр үстэй. Зүгээр үстэй. Харин гүрвт орчих үү ахан. Юу вэ баяхаа? Юу вэ нөө цагаан даавуу вэ миний дөө? Бэ бага яах вэ? Бууж өгье. Юу вэ? Юу зүгээр үстэй ахан. Зүгээр байхаа. Ахан зүгээр зүгээр ахан зүгээр. За, за, за. Зүгээр зүгээр ахан зүгээр. За за. Чи тэр хаана байна? <laughs> Чи юу яаш хоёр ногоотой шөл нэг хоёр сайхан талхтай аваад. Хийчтэй чи хоёр аягийг. Юу яриад байгаа юм бэ боёхоо? Зүгээр үү? Юу? Юу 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 болж? Юу болж байна вэ? Яава? Юу хоёулаа сая нэг гоё цайны газар хоёулахнаа сууж байна чинь. Юу одоо явчих? Яах вэ? Юу юу одоо яа за. Шууд толгоогоо өг мэдөө. Толгоогоо өгөөл гар хүргүүлээд ам мэдөө. Тэгээ дээд доод айл сонсгоо чангаар орил аа. Яваад оч яваад оч. За миний одоо ингэн заа юу. За. Юу ч хийсэн их байгаа харж ингэж. За. Энэ юу юм? Нүд. Өө зү энэ юу юм? Чих. Зүйтэй энэ юу юм? Нүд. Энэ юу юм? Чих. Нүд чих. За сүрдөө. Нааш. Чи надад хүү гаргаж өгнөгөө чи охин гаргаж өгөө үсттэй чи. Дараа нь би чамд хоёр сайхан хүү гаргаал өгөө үсттэй. Тэгээд би чамайг хайрлаад яваад байгаа үсттэй. Мэдэж штэ. Хөөрхөн штэ. Чи ч гэсэн. За харьяа нөгөө хоёр чи эвлэрчлээ. Мэдсэн штэ. Харъя л да хоолоо хийгээрэй ханиа. Хийдэг штэ хайраа. Хүүхдээ аваарай. Авнаа. Энэ байрны хүүхдүүд эвтэй байгаасай.